За, сайн бацхан уу? Би юу гэж ярих юмс би сайн мэдэхгүй. Тэгээ би за ямар ч гэсэн би одоо Японд байна. Тэгээ Японд ажиллаа хийгээд явчихъя. Тэгээ за тэгээд Монгол зөндөө юм боллоо. Тэгээд өнөө хотлоо юм зөндөө болоод бас гоё юм болсон. Тэгээд яг миний бор болсон л та бүх юм биений бор болоод тэгээд яг хөө телевиз дээр уянга гараад тэгээд би тавын телевиз дээр гарсан нэвтрүүлэг дээр зөв яра яг хөө тэрэн дээр 100% үнэн ярьсан гэж би бол хэлж чадахгүй тэг бас амир юм гэдэг компьютерч юм уу тийм ирээ байсан би тэрэн дээр оролцго. Яг нь миний бор болсон. Одоо миний бор болсон учраас бүр ингээл 1000 би ингээд тийм биш юм гэж хэлээд угаасаа хүмүүс тоохгүй. Тэгээд би одоо Монголд очиж чадахгүй болсон. Тийм. Тэгээд одоо Японд ажиллаа хийгээд явахаас. Гэхдээ би энэ шинэ чанал нэгээд би ганцаар блог хийгээд бас Японд сонирхолтой байгаа хүмүүст ингэж бичлэг үзүүлээ. Тэгээд яг оо их надад дургүй хүмүүс бас зөндөө байж магадгүй. Гэтэ тийм хүмүүс ингэж дор коммент дээр ямар ч хамаагүй юм бичиж олноо. Би бол тэндэр нэг их ингэж мэдгүй байна. Тийм юм хэлэхгүй. Юу гэнтэй ингэж хэрэл би ер нь бол хэрэлцэх дургүй. Тэ. Тэгээд миний Instagram, тэгээд Facebook, Twitter, LINE дээр зөндөө хүмүүс юм бичсэн. Тэгээд энд жоохон энийг гарч байгаа хаа. Тийм. Иймэрхүү юм бичсэн. Гэтэ би яах вэ гэвэл хүмүүс ингээд телевиз дээр гарсан, тэгээд live my piece юм хийсэн байж магадгүй. Гэтэ яах вэ? Одоо би тэрнэр яаж уралцгаа? Яагаад гэвэл би хэрэлдэх дург учраас. Тийм. Одоо миний бол бороо болсон юм чи одоо миний бороо гэж яав. Тэгээд би нэг үе бодохоор гайгүй болцсон сэтгэл санаа. Тэгээд янз бүр хүмүүс ингэ дэмжтий шүү. Тэгээд л буцаагаад нийлээрэ гэж хэлсэн. Ихтэй уучлаарай. Тэгээд хооронд ярьсан учраас одоо ингээл дуслаа. Тэгээд Монголд байгаа үед нь ингээд янз бүрийн компани хүмүүстэй уулзаад ингээд ажил яриад байсан. Тэгээд гэрээ дуусаагүй юм чи ингээд ийм юм болоод тэгээд арахгүй жишээлтийн ингээд бүр яалтчгүй ингээд Японд ирэхэр болсон. Тэгээд гэрээ хийгээд исэн компаниуд бас үнэхээр уучлаарай. Тэгээд хүмүүсээ уянгаар үптэй юм байж бичээрэй. Тэгээд уянгаа ингээд өнгөрсөн жилийн төрсөн учраас бас би ингээд итгээгүү. Тэгээд хям амар амархан хямддаг байхгүй юу? Тийм учраас уянгаар үптэй юм бичээрэй. Тэгээд юм бичмэрүүл надруу бичээрэй. Тэгээ би бол нэг ингээл хүн даа авдаг учраас гайгүй. Тэгэд би ингээл ганцаараа өөр чанал нэгэд аханд нэгэд бас Японы талаар ч юм уу ингээд хэвээрээ та нарт үзүүлэх гэж бодож байна. Тэгэд бас намайг бүр амар дургүй хүм бийж магадгүй угаасаа байна. Миний чаналын нэр нь болохоор Такума Мини лөө. Тийм нэртэй. Энэ нэр нь гарч байгаа. Тий. Тэгээд хэрвээ сонирхолтой байвал намайг фоллоултаарай. Тий. Тэгээд би цаашдаа яг Японд ямар байдгийг, юу байдгийг яг бүгдийг нь харуулъя. Тэгээд намайг дургүй хүн бас үзээрэй. Тэгээд дур ингэдэ янз бүрийн юм хийснэж болноо. Би угаасаа юм хэлэхгүй. Тий. За тэгээд дараагийн бичлэгтэр уулзъя. Баяртай.